Хүний хөгжил бол хүний хөгжлөө гэж. За хүний хөгжлийн асуудлыг ярих юм бол боловсролын хөлтэй салшгүй холбоотой. За олон улсын байгууллагууд танаа хөгжлийн бохордол бол юутай холбоотой гэхээр уул уурхаадаа тавьдаг анхаарал халамж анхаарал шигээ одоо боловсролдоо одоо та нар анхаарал тавьсангүй гэдэг юм дүгнэлтийг бол хэлдэг л дээ. Боловсролын шинжилгээг бол ярихтаа бол бид өнгөрсөн 30 жилийн одоо алдаандаа хариулт өгсөн. Энэ өнгөрсөн хугацаанд одоо боловсрол эзэмшсэн одоо бүхэн ажил хийж чадчихжээ нү. Нөгөө 200 хэдэн дээд сургууль маань одоо хэд болчиход байгаа. Энэ одоо хөссөн болгонд нь ингээд өгөөд 200 үргээд байх энэ маань зөв юм уу? Боловсрол эзэмшсэн одоо хувийн бол одоо хувьсгалын сургуулиуд боловсрол эзэмшсэн хүмүүс одоо залуучууд хаа явж байна? Гэчтэй хүн өнгөрсөн хугацаанд боловсрол эзэмшсэн бэ? Гэчтэй нь ажилтаа байдгийн бэ? Боловсролын төвшин хөтөлбөрийн зах зээлд оролцоход хэр зэрэг нөлөөлдөг юм бэ? Боловсролтой байхын давуу тал одоо юу байдаг юм бэ? А хүүхэд залуучууд одоо хөссөн боловсролоо эзэмшиж чадчихжээ нү. Боловсролд хөрөнгө оруулалт оруулах одоо ямар хөшүүрэг байна гэдэг. Маш олон асуудлууд одоо хариулт өгөх хэрэгтэй энэ хууль. Маш том хууль юм. Тэгээ энэ болгоныг одоо яг одоо шийдэж чадчихжээ нүгүү юу гэдэг одоо энэ асуудал их чухал болчиход байна. Энэ хүүхдийн ирээдүйн боловсролын төвшөнд бол хамгийн чухал хүчин зүйл бол нэг хүчин зүйлүүдийн нэг бол эцэгхийн боловсролын асуудал. Хүүхдэд боловсролтой болох одоо эцэгхийн нөлөө бол асар их байна. Тэгээ энэ энэ төрд бол хариулт өгч байгаа байх гэж бодож байна. Тэгээ би нэг 2-3 асуултууд байна. Нэгдүгээрт нь энэ олон улсын байгууллагууд хүүхдийг ялангуяа одоо энэ сургуулийн өмнөх боловсрол одоо цэцэрлэг интернет бол хүүхдүүдийг аль болохоор ачааллаас багсгах тэр хүүхдийн өөрийнх нь одоо зоргоор одоо тэр боловсролыг нь олгох тодорхой хэмжээний ийм зүйлийг одоо ярьсан байдаг л да. Манай тэр нь хийсэн судалгаа ямар байдгийг Монгол хүүхдүүдийн хувьд бол ямар байдгийг тохиолдол миний сая ярьж байгаа бол Финляндийн боловсролын тэр юмнаас ярьж ин л да. Энэ манай тэр нь хийсэн судалгаа байд юм уу? Энэ сургуулийн өмнөх за тэгээд дунд сургуулиуд дээд сургуулиудад энэ сургуулийн одоо Монголд онцлогтой ямар хөтөлбөрүүд байна? За мэдээж олон улс төр IT одоо тэгээд байгаль орчин, шинжлэх ухааны технологи, тогтвортой хөгжил, эрүүл мэнд, ёс зүй, мэдээллийн технологи, замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хүртэл одоо оруулж ингэж харуулсан байна. Манад одоо яг онцлогтой ямар одоо хөтөлбөрүүд байна? Энийг товч хэлж өгөөч ээ гэж. Дараагийн асуулт бол яг өнөөдөр Монгол улсын боловсролтой дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ боловсролд оруулж байгаа санхүүжил дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ хэдэн хувьтай тэнцэж байна? Төсвийн хэдэн хувь байдгийг. Энэ хууль одоо хэрэгжиж эхэлснээр энэ хувь хэмжээ яаж нэмэгдэх вэ? За, ер нь бол альва ажил бол эдийн засгаар баталгаажаагүй бол амьс үнсдэггүй байдаг. Боловсролын салбарын энэ доголдол бол эдийн засгаар баталгаажаагүй. Тэгэхээр эдийн засгаар баталгаажуулах чиглэлд одоо ямар ажлууд хийгдэж, ямар санаанууд энд орж ирж байна. Сүүлийн асуулт энэ боловсрол шинжилгээ ухааны холбоо. Энэ боловсрол соёл, боловсрол шинжилгээ ухааны яам гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ сургуулиуд энэ боловсролын асуудлыг шинжилгээ ухаанаас салгаж ойлгох одоо арга байхгүй. Тэгэхээр энд одоо шинжилгээ ухаантайгаа холбогдсон энэ асуудлуудын яаж холбогдож орж ирж байна? Өнгөрсөн хугацаанд ямар одоо алдаа оноо байв? Одоо яаж За энэ хамгийн сайд хариулна. Тусан зэргийн хамгийн сайд. За Батөмөр гишүүн их чухал асуудал хүндэж байна. Энэ боловсрал бол угнаасаа мэдээж улс орны хөгжил төрчс маань эдийн засгийн чухал талбарт өнөөдрийн ажилгүйдлийн төвшин, энэ ядуурлын төвшин, хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн асуудал бол энэ цэвэр боловсралтын тогтолцоо. Боловсралт одоо зарцуулсан хөрөнгө оруулалтын өгөөж байгаа юу байхгүй л гэдэг бид нар хэмжиж үзмээр юм байна. Би таны асуусан сүүлийн асуултаас нь хариулчих гэж бодож байна. Өнөөдөр Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний нэг 4.2% тэнцэх хэмжээний одоо мөнгийг бид нар боловсрол зарж байна. 2.2 их найд гэсэн үг шүү дээ. За урсгал төсвийн нэг 16 орчим хувийг өнөөдөр боловсрол зарж байгаа тоогоор. А тэгээ нэг сурагчид ногдж байгаа одоо
зардал гэх юм бол нэг 500 орчим доллар байна. За тэгээ энэ дүн бол яг дотоодын нийт бүтээгдэхүүний 4.5 төсвийн орцгол зардлын 16% бол энэ үзүүлэлт бол их сайн үзүүлэлтүүд бусад улсуудтай харьцуулахад. Хамгийн гол нь яг нэг сурагчид ногдж байгаа тэр сургалтын зардал нь 500 доллар гэдэг бол арай дэндүү баг үзүүлэлтүүд багхгүй. Одоо жишээ нь бидний хамгийн наад захын Мексик гэж одоо улсаас бид нар даруй 5 дахин баг мөнгө боловсралтаа зарж яана л гэсэн үг шүү дээ. Тийм ээ? Энэ бол одоо Мексикээс бид нар боловсралтын чанараар 5 дахин баг байна л гэсэн үг. За бид нар Финланд одоо Нордикийн орнууд, Солонгос, Японуудыг хэлэх юм бол бид нар 20 дахин, 30 дахин одоо боловсралт зарж байгаа мөнгө баг байна л гэж ойлгож болно. За тэгэхээр энэ ийм учраас бол бид нар одоо цаашдаа бол яг энэ боловсралтын багц зүйлээр хийх чиг асуудал бол ерөөсөө энэ боловсралтын санхүүжилтийн механизмын энэ тогтолцоогуудын өөрчлөлтмөр юм байна. Нэг хүүхдэд сургаж байгаа тэр ховсох зардлуудын аргачлалуудын өөрчлөлтмөр юм байна. Тэр хүүхэд өнөөдөр хаан сурж ян хаан амьдарч байгаасаа үйл шалтгаалж яг тэгш чанартай болов одоо чанартай боловсрал авах энэ санхүүгийн механизмуудыг бид нэг хүүхдийн сурах ховсох зардлаараа хийж өгч тэрнээр нь тодорхой үр дүнгийн хэмждэг ийм тогтолцоо бол бид нар шилжүүлэе гэж. Одоо жишээ нь ихэд бид нар чинь хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтэд харьцуулахад нэг талтаа хөдөлмөрийн ажил хүчний хомсдол бий болсон байдаг. А гэтэл нөгөө талтаа нэг 100 гаруй мянган ажилгүй байгаад байдаг. А тэр ажилгүй байгаа залуучуудын дунд дээд мөрөгжлтэй 35-аас доош насны залуучууд ч зөнгөлөх хувийн эзэлж байгаа. Ийм нөгөө хөдөлмөрийн зах зээлийн одоо гажуудал үүссэн. Тэр ч юм цаашдаа одоо хөдөлмөрийн зах зээл дээр байгаа энэ ур чадрын гажуудал, ур чадрын гэп одоо үүссэн. Нөгөө ажил олгогч нарын хүсэж байгаа хүмүүсийг бид нар бэлддэж нийлүүлж чадахгүй байна л гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нар ерөнхийдөө өнөөдрийг энэ бидний хилцэж байгаа хууль бол боловсролын ерөнхий хууль. Боловсролын ерөнхий хуулиар энэ боловс сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсролын төвшөнд санхүүжилтийн тогтолцоо нь ийм тогтолцоо байх юма гэдэг нь санхүүжилтийн гол зарчим бид нар өнөөдөр энэ ерөнхий хуулиар ярилцж байгаа. А тэгээд цаашлаад бид нар сургуулийн өмнөх боловсрол бол ерөнхий боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсролын хуулиудыг бид нар бие даасан хуулиуд орж ирж штэ тийм ээ. Энэ хуулиудаараа бид нар одоо таны ярьж байгаа тэр боловсролын төвшин хооронд хийгдэж байгаа асуудлуудыг бол шийдэх шийдлүүдээ яриад ямархуу иргэцэн шинжилгээ хийгдэх зам бэ гэдэг энэ зүйлүүд дээр тодорхой ойлголцолтой бий болгоод явчих болов уу гэж бодож байна. Таны тэр хэлж байгаа эцэгхийн боловсролын төвшнгөөс хүүхдийн боловсролын төвшн шууд шалтгаалдаг. Шууд шалтгаалдаг. Эцэгх нь өнөөдөр дунд боловсролтой байна уу, дээд боловсролтой байна уу гэдгээс одоо цаашдын хүүхдийн ирээдүй шалтгаалдаг ийм фактор, ийм үзүүлэлтүүд байдгаа. Тийм учраас бид нар энэ ерөнхий боловсролыг заавал 12 жилийн тогтолцоог бол заавал одоо 12 жилийн тогтолцоотой болгож байгаа. Энэ бол манай боловсролын салбарын том шинжил хийж байгаагийн нэг том алхам гэж харж байгаа. Тэгэхээр хүүхдийн нэг сургуульд сурах нэг жилээр нэмэгдэх тусам тэр хүүхэд ирээдүйдээ одоо амжилт олох, ирээдүйн орлого нь нэмэгдэх бас тэрнтэй шууд хамааралтай юм үзүүлэлтүүд байдгийн байна. Тэгэхээр тэр боломжуудыг бид нар одоо олох юм эргэцүүлэн шинжилгээд хийж байгаа маа гэж бас хэлхийг хүсэж байна.